Монголын шүүх хүчний байгууллагуудад юу болоод байгааг бүгдээр маш анхааралтай харцах ёстой шүү монголчуудаа. Эднэр одоо ёстой амь тамин бужигналдаж хамгийн чадлаараа цаг хочхойг оролдож байна. Гэт шудраг үнийн савраас хаашаа зогтхов. Өчигдөрөө манан мафийн гол гишүүн улсын дээд шүүх ерөнхий шүүгч зориг өөрийн дуулууртай хүн эдрийг дуудаж өөр өгсөн байна. Тэгтээ бусад шүүгчийг оролцуулалгүй өөрөө бие даа хариуцаж сагал эрдэнүүлэг орхон бүрэн түвшин арыг яаралтай сулруул хэмээн эдэрт тушаажээ. Засгийн газрын хэрэг эрх газрын дарга оюун эрдэнэ шүүгчийн харьяаллыг солих замаар тэднийг суллуулжээ гэд байсан нь энэ байж. Мэдээж ерөнхий шүүгч зориг тушаал буулгаж буй хүн нь элбэгдорж. Мань элбэгдорж оймсоо гозоолох хугацаагаа чадлаараа л хойшлуулж байгаа нь тэр шүү дээ чаавас. Маргааш нөгөөдрөө гэж л ярина уу болохоос ялгүй мултарна гэж байхгүй. Хааштай элбэгдэрж болоо түүний багийнхан бүгдээрээ торны цаан сун. Гэхдээ их олон жилээр сун. Энэ бол тэдний тавилан. Юу тарьсан түүнийгээ л хураадаг замбуужин хоровгийн жамаас хаашаа зогтох. 9-р богд өгөөг үүнийг нь харж мэдээд элбэгдэрж маш муугар төгсгийг би харж байна гэж хэлжэлдэ. Монголын 4-р ерөнхийлөгч Шоронгийн нааран дээр амьсгал хураана гэж хэлээд байсан хэрэг. Энэ хүзүүгүй хүнээс болж маш олон хүн Шоронгийн торны цаана амьсгал хураана. Яг өнөөдрөөс эхлээд цөмөрөө манан мафид тусалж буй шүүгч прокурор цагдаа комиссарын нэрсийг бүртгэж жагсаагаад аваад байх хэрэгтэй. Одоогоор улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч зориг болоод хар тамхичин тамирын төрсөн дүү шүүгч эдэр нар хар жагсаалтанд бичигдлээ. Араас нь тэгээ тавлан гараа цугнаа. Хууль зүйн сайда Шоронгоо зайжилсан дээр баг шүү. Зөвхөн эрдэнтеи хэрэг дээр гэтэл 20-30 хүн Шоронд амьдрах болж байна. За тэгээд оюу толгой 5 толгой хөшлийн баг Чингис самурай банд гэж цуундаа цуун. Шинээр Шорон барих нь ч хайшаа юм. Зүгээр хөнгөн эрэгтэй ядарсан ардын хүмүүсийг даалтанд гаргачихгүй юу? Марцнаас луурчин хулгай сайхан балаг хулгайч нарыгаа олон нийтэд сайнаар харуулах ажлыг хариусаж авсан гэсэн шүү чаавас. Цаг эргэж сахилдаг ногоорчод байгааг мэддэггүй малнууд гэж энэ мэдээч яах вэ? Шоронгийн хаалга эдний өмнө цэдийтэл нэгчгэхэд байхад одоо яалт тавилаа.